За, ингээд үзэгчид ээ, тоглолт эхэлсэн. Эхний map Монгол зайхын тэр талаас. За, энэ чинь шууд бараг B-ийн тоглолтод оруулъя гэж байгаа юм болов уу даа. B main-ээс 3 хүн яваад ороод ирсэн. Connector хоёр орох юм байна. За, энэ чинь Дуадыг сунагаах хэрэгтэй гэсэн 910 kill ороод ирсэн байж байгаа. Уснаас орж ирж байгаа MZ-ийн kill. Fallen унснаар 3-9 2 үлдлээ. За, тэндээ Fury-гийн нэг тоглогчийнх нь нэр нь гарч ирэхгүй байна хаадан дээр. Кейсерато. Нөгөө тоглогч нь хэн юм бэ? 4 дугаартай. Молодой байхгүй байгаа юм байна шүү дээ. За, араас нь MZ-ний их гоё алхаад ороод ирсэн дээ. Бууцсан, буудалдаа. За, ер нь анхаарлыг нь хэдэн тийшээгээ сарниулаад байна. Кейсерато унасан. Молодой ганцаараа дуалыг авсан. Цаашаа явж чадхааргүй болсон байхаа. За, байж байгаа энэ тоглогч чинь кит мит байхгүй үстэй. Байхгүй, байхгүй. За, ингэснээр гарбууны раунд Монголз дээр орж ирж байгаа юм байна үзэгчид ээ. MZ-ний дуалистай, Техно дуалистай манайхнаас кит бол байхгүй. За, Fury-гийнхэн ч шууд Аа руугаа л явж байгаа харагдан да. А тал руугаа дөрвөн тоглогч явсан. Fall нь ганцаараа голд үлдчихэж байгаа юм байна. Блицтэй байлт гэсэн. Үу, юу вэ? Burst Fire дээр холын зайнаас тархичиж ийн гэнэ үү? Аа? За, хамгаалалт 912 kill ороод ирсэн байгаад байгаа. Гоё байна. Cover. Ой, тийч сэнзүү устай ярьж байгаа нэг тоглогч юм бариад авсан. 2-9 1. Молодой ганцаараа. За, харин хамт байлдах хэрэгтэй дээ. Араас нь Сэнзүү буцахыг нь харцсан. За, шууд арын тоглогчтойгоо байлдчихъя гэж байгаа юм уу? Сэнзүү сейф тоглоно гинэ. За, Молодой. За, тэр нь бол А руугаа л бомба plant хийх шаардлагатай. Нэгийн эсрэг хоёр үлдчихэж байгаа. За, ийм clutch тоглолтон дээр Молодой өөрөө яаж тоглох юм бол хувь хүний одоо өөрийнх нь ур чадвар, шийдвэр харагдана. За, хаста бүгд чи чимэг болсон. Keyboard-ных нь механик дуугаралт нь сонсогдоод байна. За, харангуутаа буцаад ухраад явсан. 14 секундэн дээр бомбо дарсан. Техно шууд уралдаад гараад ирсэн. За, бомбо ямар ч дараа дамжиж байна. Одоо long оос орж ирж байгаа тоглогч. За, long ын үнэг бас давхар сонсоод байгаа. Хүү, heaven өгсөд явж байгаа гэдгийг мэдэхгүй байгаа шүү дээ. Техно одоо мэдсэн дээ. Яа яа яа. За, үзэгчид ээ, Монгол болон Fury багуудын хоёр дахь map ийнхүү эхэлж байна. Монголзынхан террор талаас дайрч тоглох юм байна. Өөрсдийнхөө pick лсэн Mirage дээр. За, Ramp-ийн тулаан, Palace-ийн тулаан шууд орж ирэх гээд байгаа л харагдан даа. Яа, за энэ дуалисыг унагаах хэрэгтэй байгаад байдаг гэсэн. Унгаасан Техно Blitz-ийн нэг kill. А-гийн site хоосон одоогийн байдлаар. За, энэ чи бомбын cross дээр Fallen ямар аймар буудваа. Үсэрж байгаа тоглогч дээр шууд headshot хийчихэж гэн. За, ramp-аас араас нэг хүн орж ирээд байдаг. Blitz-ийн үнийг шалгах уу? Яа, араасаа буудуулчлаа. За, Техно 1-3. Байсангүй. Кейсерато. За, Монголзынхан маань одоо нэг map хожчих юм бол шууд групп шатныхаа upper bracket-ийн раунд 2 руу орох гээд байна. За, хожил авсан багийг нь G2-гийнхэн хүлээж байна цаана нь. За, хамгаалалт. B-гийн тоглолчууд орж ирж байгаа юм байна. Сэнзүү Техно. Хамгаалалт. За, smoke-ийн ард орчлоо доо савсан. Rotate-ууд ороод ирсэн байгаад байдаг гэсэн Икендрийн эхний kill. За, Икендэр хоёр хүн унаа. Энэ чи эвгүй л харагдаад байна да. Олон хүний голд яваад орцсон. Сэнзүү ганцаараа үлджээ. За, гарбууны раундыг хоёуланг нь Furia авч байгаа харагдаж байна.